За, Увс аймгийн түргэн сумын гэдэг 1925 онд байгуулагдсан Увс аймгийн одоо анхны сумуудын нэг. За, энэ сумын ихэнх нутаг нь бол одоо сэлхмийн нуруу, түргэний нуруу одоо гэсэн энэ их өндөр улсын бүстэй хамаарч багтдаг. За, мөн одоо 5 хушим Адууж, өсгөж, өрзүүлж одоо ийм явдаг одоо ийм түн билээ. За, бас эндээс Туудаа заан, за тэгээд аймгийн арслан төвшин жаргал их мэтийн одоо домогт бөхчөг төрж гарч ирсэн юм сайхан нутгаа. За, энд бол энэ түргэн сумд анх удаага Монголын хүнс хөдөөж яам, за мөн одоо Монголын үндэсний радио телевизийн хамтран зохион байгуулж хамтран олгодог энэ Алтан төлийн эзэн буюу одоо Алтан унганы эзнэр өнөөжил одоо Мөнхбат гэдэг одоо юм залуу малчин тодорсон байгаа. За, тэгээд тэр Алтан унганы одоо шагнад хүртсэнтэй холбогдуулж энэ түргэн сумаас аймгийн иргэдийн хуралд төлөөлөгчөөр сонгогдсон цэцэг бал за одоо энэ наадмыг зохион байгуулж байгаа. Ийм учиртай за энд бол одоо цэцэг балын нөхөр манай улсчууд Мэдх Хасгагийн Сүхбаатар Ариуч ус компани захирал одоо энэ наадмыг ивент итгэж энэ 5-9 одоо тачилсан хүүтэн донд түргэний амтайхны шар хөдлөх хэмээхэн газраас одоо өөрөөр хэлбэл та бүхэнд энэ нэвтрүүлгийг хүргэж байгаа юм. Ер нь Aduuchid тэмцээнд өвлийн цагт явхад одоо залуучуудын эр бэр өлчил чиргийг харуулсан одоо ийм сайхан тэмцээн болдог. За, энд бол одоо хүүтэн одоо энэ нөхцөлд бол гараа цасаар шудраад гараа цасаар угаагаад одоо бугуйлаа барьж морой цаламдаж одоо явдаг ийм сайхан юм эндээс та бүхэн харах болно. Сайн байцгаана өрхөн хүндэт үзэгчтэй. Манай MBC телевизийн түргэний хуусаар Aduuchid хэмээх одоо сайхан нэвтрүүлгээ бид та бүхэнд хүргэж байна. За, энэ нэвтрүүлгийг бол түргэн сумын амтайхны автрын шар хөтөл гэдэг газар дээрээс та бүхэнд 5-9 одоо тачилсан хүүтэнд та бүхэнд бид хүргэж байна. За, энэ бол цагаан сарын үеэр та бүхэнд одоо хүрч байгаа бас манай түргэнчүүдийн, манай улсчуудын ариун бас бэлэг үлээ. За, энэ хөө нэвтрүүлгийг бэлтгэхэд түргэн сумаас аймгийн иргэдийн хуралд төлөөлөгчөөр сонгогдсон цэцэг бал, за мөн одоо Ариуч ус компани ерөнхий захирал Сүхбаатар нарын энэ хөө нэвтрүүлгийг ивент итгэж та бүхэнд хүргэж байгаа болно. За, манай тэмцээнд өнөөдөр 12 багийн 24 залуу одоо өрсөлдөж энэ хөө тэмцээнийг одоо үргэлжлүүлэх юм аа. Энэ хөө нэвтрүүлгээ та бүхэндээ өргөн барьяа үзэгчтэй таалан болгоно. Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн халуун мэндийг хүргэе. За, миний нутгийн ард түмэн болон нийт түргэнчүүдтэй мөн Увс аймгийн нийт ард түмэнд золгон нэрж буй урвуулагч хэмээх шорон ахаа жилийн сар шинийн цогтой халуун мэндийг хүргэж байна. За, энэ тэмцээнийг төлөөлөгч одоо миний хувьд бас ер нь зохион байгуулж тэгээд одоо Ариуч ус компани ивент итгэж ийм сайхан ажил явууллаа. За, энэ түргэн сумд би төлөөлөгчөөр сонгогдоод одоо 16 оноос хойш сонгогдож ажиллаж байгаа. Энэ хугацаанд бас нутгийнхаа ард түмэнд нутгийнхаа одоо бүтээн байгуулалтанд бас одоо идэвхтэй оролцож бас нутаг орныхаа хөгжил дэвшилд өчигөн гэсэн хувь нэмрээ оруулж явж байгаа. Ер нь би бол төлөөлөгч биш байхдаа ч гэсэн одоо манай компани би миний одоо тойрон юу одоо нөхөр ингэж гэрүүлээр бүгдээрээ байнга ивент итгэж ингэж явдаг. За, энэ төлөөлөгчөөр сонгогдсон хугацаанд бол Ашаан багт одоо улаан болон барьлаа. Энэ түргэн сумын төвд халуун ус барьлаа. За, энэ усын одоо төсвийн хөрөнгөөр 320 хүүхдийн цэцэрлэг барьж байна. За, ийм бүтээн байгуулалтын ажлынхаас гадна одоо бас эмэгтэйчүүдийг нийгмийн идэвхтэй байлгахын тулд түргэн хувь сумын одоо манай аймгийн хувь сумын эмэгтэйчүүдийн туршлагыг цуглуулах
зорилгоо төрийн сүмийн эмэгтэйчүүдийг хувь сүмийн эмэгтэйчүүдтэй хамт уулзалт чуулга уулзалт зохион байгуулсан 17 оны 18 оны хавар за одоо тэр тэмцээнийг бол энэ жил төрийн сүмийн төвд бас 300 эмэгтэй хувь зумаас одоо болон төрийн сүмийн нийлсэн 300 эмэгтэйчүүдийг бас төрийн сүмийн чуулга уулзалт зохион байгуулахаар ингэж хөдөлж байгаа. За ингээд та бүхэндээ ер нь дахин ахаа жилдээ одоо төрлөөрөө төвшин амгалан илгээрээ эм хамглан байж та бүхний юу сонсон бүхэн чинь сэтгэлчлэн битгий үлдээтэй өрөөлийг өвчүүлж байна. За энд одоо манай тэмцээнд бол энэ мартин залуучуудын тэмцээнд нэг багаас 2 хүн орсон байгаа. За энд одоо сумуудыг нэрлэх юм бол Түргэн, Улаангум, за Наранбулаг, Тэс гэх мэтийн одоо сумуудаас залуучууд ирж оролцож байгаа юм байна. За энэ 2 багийн одоо нэг багийн 2 гишүүн бол нэг нь одоо явган морь цаламдан, за хоёр дахь нь малаа тавина. За малаа тавих гэдэг энэ тэмцээн бол одоо манай эрт дээр үеэс одоо манай энэ ойрдуудын дунд хөргөн дэлгэрч байсан одоо ийм тэмцээн сүүлийн жилүүдэд нэлээд таслагдаж за хэрэгний язгууруулгын наадам дээр одоо анх сүүлийн жилүүдэд одоо малаа тавьж эхэлж байгаа. Маш их анхааралтай их одоо төвчээр бас одоо шаардсан ийм тэмцээн байдаг энд. За энд тавьсан малгаан дээр бол одоо авчирсан малаа ташуураа онж тавих ёстой. Ингэж яаж оноо авдаг одоо морины хар хурдаар ирж одоо малаагаа онж тавих ёстой. Зарим нэг туршлага энд одоо хэрэгтэй ийм тэмцээн байгаа. За энэ ингээд өнгөрөөд явчих зарим нь ташуур. За зарим нь одоо оноо тавьдаг. Тэгээ онж тавих гэдэг бол одоо маш их тухайн одоо орцож байгаа тамирчнаас ур чадвар шаардсан ийм. За энэ бол одоо яг газарт өөрөө гараараа хөргөж тавиад байгаа. Энэ бол одоо маш их онж тавьж одоо ингэж оноо авдаг ийм тэмцээн юм аа. За энэ тэмцээнийг одоо энэ өвлийн ховцтой нэлээ одоо хүнд хүчээр одоо ийм тэгээд цастаа энэ талд одоо газар хөлдөө байх энэ дэр морь халтрах. За одоо ингээд энэ туршлагатай усуд яг одоо онож тавиад байгааг та бүхэн харж байгаа хаа. За ингээд одоо морь бугуйлдаад ташуур малаагаа тавиад за одоо энэ яг одоо оноо дээр нь тавьчихсан шууд. За тэр морь одоо хурдаараа ирэх ёстой байгаа юм. За энэ одоо ингээд бас морины хурд саарч янз бүрийн байдалтай тавигдж байна. За энд бол одоо морь бугуйлдах гэж байгаа энэ цастаа энэ хөдөд. За энэ бол одоо морины халтарч унж байна одоо энэ ийм одоо гарах магадлал их. За энийг бол одоо эхний малаагаа тавьчихсан учраас хоёр дахь малаа тавихаас одоо эхэлж явна. Энэ залуу бол одоо маш их онж тавьдаг. Бас их эртээ бэртэй ийм залуучуудаа. За энэ одоо хүн юу яагаад одоо ингээд оноо тавьчихж байгаа юм аа. Энд л одоо Монгол хувцастай яг одоо манай залуучууд бол одоо яг л жинхэнэ одоо ахуй байгаа нөхцлөөр яг дээрээс нь авчраад одоо ингээд онж унгах ийм одоо сайхан зориг төвчээр гаргасан ийм тэмцээнүүд одоо яваад байгаа юм аа. За манай энэ одоо ясны тэсмас одоо баядын одоо аргачлал за одоо бая даргаар морь угуйлдах цаламдах за мөн одоо ингээд зарим нь одоо ингээд морины хурдаар ирэхээр ташуурн дагаад улсаад гарчихдаг
одоо энэ их онж тавих хамгийн их чухал одоо ийм энэ цас манарсан 5-9 хүүтэн тачигсан энэ цас манарсан одоо ийм хүүтэнд одоо энэ залуучууд бас эрвэрээ гайхуулж гэж байгаа. Энэ тэмцээнд оролцож байгаа нь одоо бас бахархуу ш та маш их сайхан байна. За улаан гомсмын 10 дугаар багийн тамирчин сүхтулах одоо маляга тавь. За энэ сүүлийнх нь бол одоо морины хатарч шогшрээд тавилж байгаа энэ уг нь одоо морины гүйцсэн хурдаар ирж хийгдэх ёстой юм ажлуудаа. За энэ тавилаа яг онж байна. За онсон боловч өсрээд холдчих одоо ийм магадлал их байдаг. За энэ наадмыг одоо 3 төрлийн тэмцээнд 1 2 3 дугаар байр дээр нь одоо даагаар милах ийм одоо шагналын сантай. Энийг бол одоо Aduuchid хувьс компани ерөнхий захирал Сүхбаатар одоо энэ наадмыг ивент гэж явуулж байгаа. Ийм за энэ өвлийн тачигсан хүүтэнд энэ эрчүүдийн ийм сайхан эрбэрэн гайхуулсан юм тэмцээнийг хийнэ гэдэг бол одоо бас их ховор тохиолдол. За ингээд одоо энэ залуучууд одоо буруу талаар нэрсэн боловч салгоо одоо малага тавьчих байгаа бас нэг ийм авхаал самбаа гэх үү одоо ийм сайхан явдлууд одоо уламжлагдаж хадгалагдаж ирсэн. За манай түргэний их улс гэдэг бол одоо өөрөөр хэлбэл өндөр улсын бүс. За энд цаст цагаан дэглий, за мөн одоо цаст цагаан шууд гэсэн одоо их өндөр оргил улсын дунд одоо амьдардаг 4 улирлыг одоо энэ нутагтаа ингэж амьдардаг ийм малчд байгаа. Манай түргэний бас баатарлаг ийм малчтай. За одоо бугуйлдах тэмцээн бол энд явагдах ёстой. За энэ хойно мал нь налайсан, бэлчсэн одоо ийм тал энэ өчигдөр нь бол одоо хүчтэй шуурсан. За энэ явгнаар одоо зүсэлсэн мөр бугуйлдах ёстой. За энэ зүсэлсэн нэг хээр адуу юм шиг байна. За ингээд бугуйлдаа татлаа. За ингээд татаад одоо тогтоогоод эргүүлж байна. За энэ хул адуу хулыг одоо бугуйлдсан. Энд морьтой хүн дагж яваа. Энэ бол одоо чи тэр морийг одоо бугуйлдах ёстой гэдэг ингээд оноож өгч байгаа. Энийг одоо дахин хэлэх хэрэгтэй. За ингээд морио тогтоочлаа. Одоо энэ ард түмнийг бол одоо ингээ 2-3-аар нь ингээд одоо морийг давхар татаад зогсоогоод одоо эргүүлж одоо эрвэрээ гайхуулж байгааг одоо нэг хэлбэр юм аа. Энэ бол бахархмаар бас төсөлмээр одоо юм сайхан. За энэ бол одоо алдаж байна бугуйлдахдаа одоо бугуйлдаж чадсангүй гэж хэлэх үү. Бас одоо энд яг энэ түргэний энэ нутагт бол одоо 5 жилийн уртад аймгийн Батлан хамгаалах нийгэмлэгийн тэргүүн хурандаа Минд баяр маань одоо улсын авраг шалгаруулах тэмцээнийг зохион байгуулж байсныг одоо манай үзэгч санаж байгаа. Бас одоо манай телевизээр явж байсан билээ. За энэ ингээд хүрэн хадаг мөр одоо бугуйлдаад за тогтоож байна. Их одоо ийм сайхан өнөөдөр энд давтагдаж харагдах ийм байгаа юм. За дүн бол одоо 2 адуучны 3 төрлийн тэмцээнд оролцсон байдлаар дүгнэгдэх ёстой. За сүүлчийнхэн тэмцээн бол одоо морьтой одоо зайдан мордож эмнэг сургах одоо ийм тэмцээн байгаа. Одоо 13 адуучин 26 залуу одоо энд эргэрээ сорж байгаа гэдгийг хэлье. За энэ дээр бас
энэ адуу бол манай Сүхбаатар Ариуцид ус компани захирал Сүхбаатарын адуу байгаа. Энд бол одоо нэг 300-400-аад одоо адуу цугласан байгаа. За шаргал усны мард богоодчих шиг бодлоо да. За энэ богоол одоо чадсангүй аа. Ер нь мачид гэдэг одоо энэ малынхаа сайхан ашиг шимээг хүртэж энэ адуу мадаа сайхан одоо зүслэж эргүүлж. За энэ бол одоо хөл алдаж өөрөө унаад чирэгдэж одоо алдаж байна богоодаа. За энд л одоо энэ халуу мар богоолд за давхар бас энэ тэмцээнд оролцоогүй нөхөр бас одоо ороод богоолдчихлаа. За энэ хэрэг марыг одоо сайхан богоолда татаад за энэ оржгүй тооцохдохгүй юм байна. За энэ одоо халуу мар богоолдох байсан богоолдож байна. За энэ хүү одоо уран богоолдох тэмцээн энд өндөрлөж байна. Одоо морь булгуулах энэ тэмцээн одоо харагдах ёстой. За ингээд эмнэг бүлгүүлэх одоо тэмцээнд шилжин орцгой. За энд бол одоо нөгөө багийн хоёр гишүүний нэг нь одоо мардлаа. За энэ сайхан бүлгэж бухаж байгаа. Энэ зэр төсний хөөрхөн адуу. За ингээд одоо тогтоод явчихлаа ингээд. Баяр хүргэе. Энэ бол сайхан тогтдог залуу. За хоёр дахь залуу орж ирж байна. За бас хэрэг зум дэлгэр үлэрдэг бодоход одоо энэ өвлийн үлрэл бас хүндхэн байгаа. Мэдээж састаа адуу мал одоо бас сайхан тарган гарсан юм байна. За ингээд тавилаа. За энд одоо болгож байна, тогтож байна. Одоо энэ эдэрвсэн хүүтэн эрчүүдийн авхаал самбаа одоо эндээс харагдаж болох юм. Энийг айхтар хүүтэнд энийг цастаа, энийг хөлдөө газар тэгээд одоо эр зориг нь бадарсан залуучууд одоо мордоо ингээд эмнэгээ энэ бол одоо болгосонгүй одоо ингээд дахиад явчлаа. За энэ улаан буур ладууг одоо авчирсан морийг барьж ирсэн байна. За мөн самсаасаа татж ирж байгаад одоо зогсоочж байна. За тэнийг манай үзэгчид харж байгаа байх юм. Ийм л одоо эртээ, ийм л одоо сайхан эрбэр одоо харуулсан одоо ийм сайхан залуучууд одоо ингээд өхөөөвлийн хүүтэн заадын морин дээр одоо ингээд тогтоод бүлгүүлээд одоо явчихж байна. За энэ харин одоо бүлгчгсэнгүй ингээд яваад өглөө. За энэ бол одоо өөрөөр хэлбэл бугуйлчд 3 байр эзлэн 3 дагаар шагнагдана. За мөн одоо за одоо энэ их гоё одоо сайхан одоо бодгаад одоо хоногч байна. Монголчууд бол одоо нэг тэрийн болгон одоо энэ суран бугуйлыг эхэлдэргэлдэггүй байсан. Энэ бол одоо муу яр явгонгүй гэж одоо хараасан юм хараал гэж байгаа. Одоогийн залуучууд бол энийг мориндоо эхэлдэргэлээд байгаа юм энэ одоо. Эсвэл буруу юм шиг. Яс журам бол байхгүй гэж одоо. За энэ одоо ингээд ер нь одоо хэлдэгтэй манай монголчууд. Монгол хүн бол мориноосоо унаа тэрийн болгон бэртдэггүй гэж одоо ингэж хэлдэг. Одоо энэ хөлдөө газар хүүтэн нөхцөл бол одоо болгоомжтой. За ингээд одоо тавихад үйл юм болсон байна.
За оноог бол одоо яг бүлэгсэн тоогоор нь олгоно гэдэг байгаа. Энэ бол бүлгээчгүй багт унтчихлаа шүү дээ. За тэр. За энэ бол за ингээд одоо тогтоод явчих байна. Эндээс одоо бас манай залуучууд нэгийг хараад нэгийг бас бодож байгаа байхаа гэж ингэж бодож байгаа юм. За өвлийн үйлрэл одоо энэ. Гэхдээ одоо сайхан яг нөгөө залуу хүнээс хүүтэн 5 алхмын зайтай явдаг гэдэг шиг одоо эндээс тэгж харж болно. За их одоо цацтагаан дэглээ цайран харагдсан энэ сайхан өдөр одоо тэмцээнийхээ ерөнхий дөнгө шүүгчтэн танилцуулах байх. Ингээд одоо манай наадмын хаалтын ажиллагаа болоход бэлэн болсон байна. За энэ наадмыг одоо ивент хийх явуулж байгаа Аруучид компани ерөнхий захирал Сүхбаатар тус ташаалт талархлаа илэрхийлье. Энэ хөхөө өвлийн хүүтэнд энэ тэмцээнийг зохион байгуулахыг санаачлаг гаргасан аймгийн иргэдийн хамтын түргэн сумаас сонгогдсон төлөөлөгч цэцэг болдвор сэтгүүлчдийнхээ өмнөөс баяр хүргье. 5 дугаартаас удаад татсан баг 29 оногоор хашуулсан хагаа бидгээр баярлалаа. Саадгээд минь шилдэг 3 номноос шалгаруулсан байгаа бөгөөд хашуур тавилт зам үлгээд 3 номноос шалгаруулсан. Энэ бол миний нутгийн одоо би энэ нутгийн унуун одоо охин байгаа юм. Ээж аав нь малчин байлаа. Нэгдэлт одоо нэгдлийг анх байгуулахад миний аав одоо анхны додон гишүүний нэг байж энэ нэгдлийг социализм нэгдэл гэж байгуулахад үүсгэн байгуулсан юм одоо төвхтэй. Тэгээд би бас энэ сумдаа бол сургууль төгсчээд одоо 10 жил эдийн засгч хийсэн. Тэгээд одоо дараа нь бол зах зээлийн давлгаа тэртээ дөрөв малыг хөрөнгийг одоо эзэндэн гэсэн ийм мөрөөдгөөр явуулсан нэгдлийн мал маань одоо эзэндээ очсон. Тэгээд тэр яс хойш би бас түргэн нутгийнхаа төлөө одоо түргэнийхээ олон түмэнд бас цус тийм болый жоохон гэсэн нэмэр ханд болый их одоо бодлогыг бол байнга одоо би хань нөхөр Сүхбаатартайгаа хамт одоо барьж ирсэн. Тэгээд тэрнийхээ юунд бол би 2016 онд одоо аймгийн иргэдийн хурлын сонгуульд бол гарч аймгийн иргэдийн хурлын төлөөлөгч болсон. За төлөөлөгч болсон хугацаанд бол одоо нийлээд бүтээн байгуулалтын ажил хийсэн. Хүрдэн гэсэн би бас эмэгтэйчүүдийн одоо баяраар ивент хийтгэл янз бүрийн уралдаан тэмцээн явуулдаг юмд байнга бас тэрний гол ноён нуруу болж байнга явж исэн. Тэгээд одоо төлөөлөгч болсон хойш бас нутагтаа бол юу дутуу байна. Юу одоо хийвэл энэ сум нутгаар маань хөгжих нь артын маань одоо энэ нутгаарнд одоо тайван сайхан амьдрах нь гэсэн энэ бодлого бол байнга одоо барьж ингэж явж байна. Тэгээд энд бол агшаанд бол улаан булангүй байлаа. Хурал хувь хийдэг янз бүрийн одоо асуудал болохоор байнга одоо гачгтаад байдаг. Тэгээд тэрнийг бид нэр хараад тэгээд одоо нэг улаан булан барьж Өгсөн төв гэсэн үг тийм үү? Тэгээд соёлын төв одоо бол манай Аршаан багийнхан бол ерөөсөө Мартин 8 болсон ч тэрэндээ ирж бүжгэлдэг, нааддаг. За мэдээ цагаасаар энэ хурал ном бүх юм тэнд хийдэг ийм одоо юу тавсан. Тэгээ энэ хүн бол бас тэр одоо нутгийн бас нэг арт түмний өчүүгэн хэсэг нь бол бас баясаж ингэж ингэнэ гэдэг чинь бас одоо хамгийн бас чухал юм энэ бас одоо миний зохион байгуулж байгаа ажил нэртэн байхаа гэж ингэж харж байгаа. Мөн эмэгтэйчүүдийн одоо боловсрол мэдлэгийн талаар бас их анхаарч байгаа. За энд бол би манай аймгийн одоо ховц сум бол улсын тэргүүний сум болсон.
За тэр ховдын бас маань нөхөр маань одоо ховд нутгийн уугуулсан байгаа юм. Тэрэнд бас битэн байгуулалтын бид нар одоо соёлын төв барьсан, цагдаагийн команд барьсан, нодлын өнгөрсөн жил одоо сургуулийн засвар хийсэн. Тэр сургууль бол одоо тавьсан. Тэгээд энэ бүхэн нэг хийж явах үед нь би бас тэр ховдчмын одоо эмэгтэйчүүдийг одоо харсан л да. Маш их сайхан ажил зохион байгуулдаг. Тэр нь бүгдээрээ нэгдвэл нэг хүчээр оролцдог. Тэгэхээр миний нутгийн эмэгтэйчүүд яагаад тийм болохгүй гэж миний одоо сум яагаад усын тэрэгний сум болж болохгүй гэж гэсэн ийм байдлаас эхлээд бол одоо эмэгтэйчүүдийн туршлага солилцож туршлага одоо судлах ийм юуг зохион байгуулад 18 оны хавар 5 сард ховцомд би одоо төрийн сумын 50 эмэгтэйчүүдийг бүх одоо төрлийн ангиллын одоо 50 эмэгтэйгээ очиж тэр сумаас нэг 250 эмэгтэй нийт 300 одоо эмэгтэй тэр одоо газарт 2 өдөр одоо туршлага судлуулсан, хичээл одоо ном явуулсан, мөн одоо эмэгтэйчүүдээ бас эмнэлгийн нэвтрүүлэг тамруулсан, ийм ажил зохион байгуулсан. Одоо би 2019 оны 5 сард төрийн суманда ховд сумаас одоо 50 эмэгтэй, тэгээд энэ төрийн сумаас одоо 253 эмэгтэй одоо бас чуулга үйлчлэлийг зохион байгуулна. Тэгээд тэр бүхэн бас миний нутгийн арт түмний хөгжил бас юм үзэж нэг сонсохоор одоо мянга сонсохоор нэг үзгэсэн ийм одоо бас нэг артын зүйлс нэг байдаг. Тэр байдлыг бодож тэр зохион байгуулсан. Биш ховдынх нь ийм шүү гэд хэлээд байвал бас нэгээр яг очиод тэрийг үсгэх нь бас нэгээр гэсэн ийм бодол үсгийн үднэс тэрийг зохион байгуулсан. За тэгээд энэ Aduuchid тэмцээнийг бас яг өвлийн цаг хүйдэн цаг тэр Aduuchid тэмцээнийг бол бас хэцүү төвөгтэй юм байна. Гэхдээ бол би энэ байдлыг бас манай сумаас анхны одоо алтан мөнгөний эзэн болоод одоо арай Монголын арайд телевизээр явуулдаг бас чухал шагнал юм байгаа. Миний одоо энэ Баян хайрхан багт миний аав миний одоо төрсөн баг юм байгаа. Энд одоо алтан мөнгөний эзэн төрсөн энэ жил. Тэгээд тэр алтан мөнгөний эзэн төрлөө. Энэ бүхнийг бас одоо энэ сумын буян төгтгийн мөнгө бат гэдэг залуу авсан байгаа тэр алтан мөнгөийг. Ингээд одоо нийт түргэнчүүдтэй болон бас Улс аймгийн нийт арт түмэнд ер нь яг Монгол орны тийм Монгол орны бүх одоо өнцөг булмөрт байгаа тий түргэнчүүдтэй тий уруудаг чимэг шорон ах ажлын сар шинийн мэд дэвшүүлье. За баярлаа. Одоо наадмын оролцсон 26 залууд гарын билег одоо аяг ном дурсгасан. Энийг одоо иргэдийн хурлын төлөөлөгч цэцэг болын одоо гаргаж байгаа юм шагналууд байна. За ингээд 26 залуудын гарын билег гардуулснаас гадна за уран бугуйлчийн төрлөөр 3 байр алтан мөнгөн медаль за мөн даахтагаар одоо шагнаж байгаа. За мөн болгоулах тэмцээнд төрүүлсэн одоо алтан мөнгөн медаль мөн одоо даагаар ингэж шагнуулж өөрөө 9 даагаар одоо өөрөө энэ наадмыг медалж явуулж байгаа. Тэгэхээр энэ бол одоо маш их сумын ард иргэд мөн одоо сумуудаас ирж оролцож байгаа хүмүүст бас их урам хайрлсан одоо юм сайхан тэмцээн болж өндөрлөө. За энд бол одоо түргэн сумаас анх удаа алтан унганы эзэн болж байгаа Мөнх хотын одоо медальганд зориулсан Дэглээ цагааны уяачтын гал одоо энэ хийж байгаа. За гэхдээ энэ уяачтын галынхын ахлагч нь манай Хасгагийн Сүхбаатар одоо хурдан
саар алаг азрахтаа манай үзэгч түн бүгдээрээ мэднэх олон сайхан одоо бүтээлүүдийг олон сайхан адууг үржүүлж өсгөж орон нутгатаа бас их буюу үүдэж байгаа юм хүн гэж хэлж байна. За ихэд энэ адуучин тэмцээнд орж алтан медаль авсан та бүхэнд баярлалаа. За баярлалаа. За ер нь одоо сэтгэлд хэр зэрэг байна? Сэтгэл өндөр байна. Манай сүм орон нутгийн энэ адууч нэвтрүүлэг явуулж байгаа. Ариуч компани захирал Сүхбаатар ахыхаа гэр бүл дал жаргал сайн сайхныг хүсье. Тэгээд манай багийн нийт адуучид маань нутгийн нийт адуучид маань амжилттай сайн оролцсонд бүгдэнд нь баяр хүргэж. Энэ адууч нэвтрүүлэг өшөө цаашдаа бүгдээрээ дэмдээ сайн оролцож өшийг амжилт гаргах гэхсээрээ. За баярлалаа. Яда ариуч компани захирал Сүхбаатар маань бас энэ адууч нэвтрүүлэг зохион байгуулж байна. Нэг өдөр бас арт түмний орон зөвлөлд бас нэг өдөр ингэсэн төлөвний их баяртай байна. За тэгээд ариуч компани одоо маань тийм болж ирэх тухай гэж баярлалаа. За энэ сайхан адууч нэвтрүүлэг тохиож байгаа энэ нэвтрүүлгээр дамжуулан нийт бүх Монгол орныхоо энэ зөвлөмөр суугаа монголчуудаа энэ айлын ирж байгаа хажилдээ эрүүлийн хаз жаргал сайн сайхан ихсгээрээд сар шинийн халуун мэндийг дэвшүүлье. За тэгээд айлын ирж байгаа хажилдээ одоо Монголын зөвлөмөр байгаа монголчуудаа сар шинийн халуун мэндийг хүргье. Энэ тэмцээний зохион байгуулсан эрдэнэ төрийн сүмний иргэнээр төлөөлөгч цэцгүүлэгч маш баярлалаа. Энэ Ариуч компани захирал Сүхбаатар захиралтай бас маш баярлалаа гэдгийг хэлье. Ам тэмцээнд оролцсон төрүүлсэн бүх залуучуудаа утгагүй сар шинийн мэндийг дэвшүүлье. Мөн танаа зүрхт хамт олон ажлын замсгасья. Энэ тэмцээнээс маш сайхан болж өнгөрлөө. Бас сэтгэл өндөр. Энэ залуучууд маш сайхан шинжилгээ. Энэ өдрийн мэндийг хүргэе. Мөн нэг унаад нэг зохион байгуулж байгаа Сүхбаатар ахта бас баярлалаа гэж хэлээд байна. Тэгээд энэ өдрийн тэмцээнд бас оролцоод 2 дугаар байр эзэлсэн та маш сэтгэл өндөр байна. За. Тэгээд одоо бас даагаар шагнуулж шүү дээ хурдан удамтай. За энэ даагаар шагнуулж байгаа маш их бас энэ алтан хажилдаа бас бидэг дэмбэрэлтэй сайхан үйл явдал болж байна гэж. За амжилт хүсье. Ийхүү манай өнөөдөр хийсэн энэ түргэний их улсаас адуучид нэвтрүүлгээ бид нар одоо энд хүргээж жаргаж байна. За манай ивент итгэгчд маань төрүүлсэн багуудыг өөрөөр хэлбэл одоо адуу гар шагнаж өөрөөр хэлбэл 9 даагаар энэ наадмаа мэдээж байгаа. Сүхбаатар тасгагийн Сүхбаатартай мөн одоо шөвдийн цэцэг бол нартаа тодорхойлоо илэрхийлж. Энэ хөө одоо нэвтрүүлгэн энд хүргээд өндөрдөж байна гэж байна. Дараагийн нэвтрүүлгээр дахин уулзлаа баяртай уулзлаа баярлалаа.